гэдэг нь иргэдийн хяналтын талаар ч мөн тодруулж байна. Төвний хувьд удирдлагын институт болон Японы Сайтомогийн их сургуульд эдийн засгийн мэрэгчлээ суралцаж төгссөн 2008 оноос улсын хурлын гишүүнээр хоёр дахь удаага сонгогдсон ажиллаж байгаа юм а. Та студид давтаа морилно. Төсвийн доктортой байдлын тухай хувь хэрэгжиж эхэлсэн. Хүлээгдэж байгаа ямар бодиттой өөрчлөлтийг авчирч байна? Ялангуяа уул уурхаад байгаа эдийн засгийн төсөлт бий болсон бас орлогын боломж сайжирсан энэ үед бол цаг үе олсон юм хөл болсон гэж бингэж бодож байгаа. Яг дэвэл өмнөх одоо парламентын үед аль болох иргэдэд бэлэн сэтгэлээ төрүүлэх бэлэн мөнгө тараах энэ гэсэн нэг тийм хандлагууд бий болж гисэн чинь мөнгөө загаад мөнгөө иргэд рүү улс төрийн зорилгоор өгөх гэсэн урашиггүй эцсийн үр дүн харагдахгүй юм байдал өгөх хандлагуудыг бол энэ хууль хязгаарлаж өгч байгаа. Тэр ингээд одоо нэлээд сайн хууль болсон гэж би ингэж бодож байна. Мөн төсвийнхөө бас тодорхой нөөцийг ирээдүйн хурамтлаг бий болгоход бас чиглэсэн юм хууль. Өөрөөр хэлэх юм бол бид нэр ашигтай байгаа үедээ жоохон хурамтлал бий болгоод төсөв хүндэрсэн үедээ бас одоо тогтворчлтын сангийн хөрөнгөөсөө аваад ашиглаад байх гэдэг юм олон зохицуултыг дагуулсан цаг үеийн одоо бас нөхцөл байдлаар нийцсэн юм хөл болсон. Жишээл бид нар төсвийн алдагдлыг энэ хуулиар хязгаарлаж өгч байгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүний 2% сэтрэхгүй байх гэдэг. Төсвийн зардлынхаа өсөлтийг ч гэсэн юм бас хязгаарлаж өгч байгаа. Уул уурхаад дагуулад ингээд өсгөлөн шүү дээ. Тэгвэл тэрийг болийгэд уул уурхайн салбарыг оролцуулаагүй бусад салбарын одоо эдийн засгийн өсөлтийн хэмжээтэй зарлагын өсөлт нь үйлдсэн байна гэж. Уул уурхайн орлогыг оруулахгүйгээр бусад салбарын одоо өсөлттэй зардлын өсөлт нь бол ижлэхэн байна гэх мэт хязгаарлалтуудыг тавьж гэсэн. Уул уурхайн өсөлттэйгээр уялдвал зардлаа өсгөх гэх юм бол нөгөө л айхтар том төсөв тэгэл үнийн өсөлт энэ юм чи яваад өгнө шүү. Тэгэхээр энэ бүгдийг хязгаарлалсан бас хоримтл бий болгох чиглэсэн төсөв үр дүнтэй ашиглахад чиглэсэн ийм хариуцлагатай төсвийн хариуцлагатай сахалбатыг сайжруулсан ийм хөл орчныг бий болгоход чиглэгдсэн хөл. Эндээс бас нэг талаас харахад хэдийгээр төсвийн доктортой байдлын тухай хөл гэж нэрлэгдсэн ч гэсэн хариуцлагатай төсвийн тухай хөл гэж нэрсэн бол бас илүү оновчтой байх хэрэгтэй. Тийм үгүй ер нь бол энийг дагуулад бид нар төсвийн хуйлаа шинчилсэн байхгүй юу? Энэ 13 оны 1 сарын 1-ээс эхлээд төсвийн шинэ хуйлын орчин үүсэлж байгаа. Энэ хуйлын орчинд бол орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх, түүнийгээ дагаад жишээлбэл одоо хариуцлагыг өндөржүүлэх гэдэг ч юм уу те үр хариуцлагын одоо сайжруулсан ийм заалтуудыг нэлээд хийж өгсөн. Төсвийн хариуцлага талыг мөн бас давхар төсвийн хуйлаараа зохицуулаад өгсөн учраас бол энэ хоёр хууль харилцан уялдаж одоо төсвийн санхүүгийн үр ашигтай орчныг л бий болгоход чиглэсэн хуулиуд л да. Одоо мэдээж хууль батлагдчаад явж байгаа. Тэгэхээр төсвийн хариуцлагатай байдал гэж та нэгдүгээр хамгийн түрүүнд яаж тодорхойлох вэ? Энэ хуулийн хуулиа дагаад маш их өөрчлөлтүүд гарч байгаа гэдэг. Одоо бүтцийн хувьч тэр хэр зэрэг бэлэн байгаа. Хариуцлагатай үнэхээр ихний хамгийн том ойлголт бол биш үү? Ямар нэг арга хэмжээ төлөвлөсөн зорилттой биелүүлэхэд чиглэсэн тодорхой төсөв байгаа тийм үү? Тэгвэл тэр зорилгоо яг тэр төсвийн хэмжээнд биелүүлсэн үгүй юу гэдэг бас том асуудал байхгүй юу? Тэр мөнгөийг зараад өнгөрөхтэй юм биш. Тэр мөнгөнд хийх ёстой ажилла хийсэн байноу гэдгийг бас одоо хямдаг байх хэрэгтэй. Тийм учраас бид нар төсвийн хуйлаа мөн одоо энэ зорилт төвшөнтэй хүрж гинүү гүйцэтгэлийн аудитыг бий болгох энэ гэдэг ийм зөвлөдөд давхар уйлд болж аль болох төсөв зорилтоо биелүүлсэн байх. Энэ бол хамгийн нэгдүгээр асуудал. Нөгөө талаас нь төсвийн хариуцлагын асуудал гэдэг бол өгөгдсөн хөрөнгийг зориултын дагуу зарцуулсан байх хэрэгтэй. Мөн тэр хийгдэх ёстой ажлын чанар яг тэр тавьсан төвшөндөө хийгдсэн байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Тухайлбал бид нар орон нутгад бол хөрөнгө оруулалтын эрх мэдлийн их нэмэгдсэн. Мөн тэрийгээ дагаад бараа ажил үйлчлэх худалдаах асуудлыг орон нутгад нөхсөн. Гэтэл өнгөрсөн практик ямар байсан гэвэл бид нар мөнгө өгсөн. Гэтэл чанаргүй байшин баригдсан байдаг ч юм уу. Алиэсвэл одоо ингээл нөгөө намчрахсан, найзрахсан, бүлэрхсэн байдлаараа зарцуулсан ийм зүйлүүд бол орон нутгад нэлээд гардаг. Тэгвэл энийг гарахгүй байх чиглэлсэн олон хариуцлагын заалтуудыг бас оруулж гисэн. Тухайлбал хэрв төсвийн эрх захирагч иргэдээсээ асуулгүйгээр сэлцүүл хийлгүйгээр тухайн одоо төсөл арга хэмжээг сонгоод тэгээд санхүүжүүлэлт явцсан байх юм бол ажиллаж өгсөх үндэс болно гэдэг ч юм. За мөн зориултын бус одоо энэ хөрөнгийг ийм зүйл зарцуулах гэсник өөр зүйл шилжүүлэлт зарцуулсан байх юм бол мөн өгсөх үндэс болно гэдэг. Ингээл тийм өөргийн одоо бас өсгийн зэрэгцээ хариуцлагын өндөр гэсэн ийм заалтуудыг бол оруулж өгсөн л дөө. Тэгэхээр төсвийн хувьд
Угаас Салбатрын орчлын цаашдаа сайжруулахгүй бол төсөв өөр асар томс. Жишээ нь 2000 онтой харьцуулъя. Жишээ нь 2000 онд би төрийн сангийн даргад болоход байсан төсөв өнөөдөр 18 дахин өссөн юм шиг. Хөрөнгө оруулалт тэр үед 35-аас 40 тэрбум байсан. Гэтэл өнөөдөр 2 их найд хүрсэн юм шиг. 2 их найд. Тэгвэл бараг 40-аас 50 дахин өссөн мөн. Тэгэхээр чи энэ чинь ингээд 18 төсөв нь ерөнхийдөө эдийн засгийн өөр 18 дахин өссөн. Хөрөнгө оруулалтын 40 дахин өсч. Тэгэхээр тэр хэмжээгээр нөгөө зарцуулагдах мөнгөний чинь хэмжээ их өссөн. Тэр хэмжээгээр асуудлууд үүссэн, томорсон байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийгээ дагаад бид нар бас төсвийнхаа сахлагууд хариуцлагыг бас сайжруулж чангатгаад явахгүй болохгүй. Үрлэгэн байх юм бол эцсийн үр дүн гарахгүй. Төсвийг захиран загсуулах эрхийг орон нутагт шилжүүлсэн хэр зэрэг зүг болох юм болсон бэ? Яагаад ингэж асууж байгаа гэхээр үнэхээр орон нутагт зөв зарцуулах чадвах байгаа. Яг агуулгын талаас нь авч үзв. Яг өөрөө чи асууж байгаа тэр ёс суртахууны төлөвшөл гэдэг юм уу одоо төрийн албан хаагчийн тийм ээ. Тэр хариуцлагыг хүлээх тэр хууль эрх зүйн орчин ямар байна гэдэг нь бас нэг талаасаа бодох ёстой асуудал. Хуулийн агуулгын зөв байх тийм үү? Гэтэл яг тэрийг яг тэр хуулийн заасан ч хэрэгжүүлэлт явах уугүй гэдэг чинь өөрөө тухайн хүний бас төрийн албан хаагчийн ёс зүйтэй холбоотой шүү дээ. Ер нь альва хуулийн асуудал бол хууль гарах нэг өөр. Жи бид тэр чанга хариуцлагатай хууль гаргалаа. А гэтэл тэрийг яг дагаж мөрдөж байгаа байдал нь өөрөө жишээлбэл улс орнуудаар авч үзэх юм бол өөр байгаа. Японд яг ижилхэн хууль Японы иргэд Японы төрийн албан хаагч өөрөө сахична. Жишээлбэл Японд төрийн албан хаагчийг халах тухай асуудал байхгүй шүү дээ. Яг л тэр шат карьераар явна. Гэтэл Монголд яг төрийн албан хаагчийн тийм хууль бий юу? Бий. А гэтэл тэрний цонхыг олоод бид нар өөрчлөл явчихж байгаа шүү дээ. Чи нэг яриа байдаг ш нь нөгөө. Одоо жишээ Японы жолооч автын ослыг гаргах юм бол тахинд нь ямар хууль зөрчиж гэж бодогддог. А Монголын жолооч болохоор замын цагтаа тэнийг таньдаг үлээ гэж боддог гэдэг. Яг тэр шиг чинь шат шатанда бидний нөгөө ёс суртахууны төлөвшөл ямар байна гэдгээс нөгөө хууль яаж хэрэгжих вэ гэдэг чинь шалтгаалаад байгаа юм. Сайхан хууль гарч тийм үү? Төсвийн хууль сайхан болж, доктор хууль сайхан бол. Гэхдээ энийгээ яг дагаад хэрэгжүүлээд явна гэдэг бол бүх шатны төрийн албан хаагч нарын бүх төвчний хүмүүсийн ёс суртахууны төлөвшөлтөд шууд холбоотой. Хэрэв дараа иргэдээсээ асуугаагүй байх юм бол тэр арга хэмжээг төсөө санхүүжилтэж олохгүй гэх тийм хууль эрх зүйн орчин бол бүрц хитрхи ингээд навчрахсан ус төрчсөн ийм нийгэм байгаадрах юм бол эн чинь өөрөө гоосо төрн сулгаад авах байхгүй. Таны хувьд төсвийн байнгын хорог тэргүүлдгийн хувьд ер нь төсвийн цоорхо хаана байна гэж бодож байна. Төсвийн одоо тэр саарл хэсгүүд нь хаана байна гэж бодож байна. Ямар ч үр дүнгүй үрдэн баг авчирдаг талаас нь хитрхи улс төрчсөн орчин байсан нэг нь хэсэг нөлөөлж ирсэн. Тэгэхээр энийг бид бууруулах хэрэгтэй. Хитрхи намчрахсан байдал, хитрхи одоо нэг улсын зорилгоор мөнгө цацгахсан үрлэгэн байдал. Энэ харин бас хуулийн хувьд тодорхой хэмжээгээр би хязгаарлагдсан байх гэж бодож байна. Бас дэвшил гарсан байх гэж. Одоо жишээлбэл нэг бэлэн мөнгө өгөх гэдэг юм уу чинь саяын засгийн газар мөр хөтлөлт бол багасчлаа шүү дээ. Хүүхдийн мөнгө тэгтээ харьцангуй бага тийм үү. Хуучин бол 800 тэрбум өгчсэн бол одоо 200 хэдэн тэрбум гэдэг юм. Ингээ буурчээ. Нэг талаасаа сайн. А нөгөө талаасаа түрүүний чи битрийн ярьсан хамгийн гол нь энэ хуулийг хэрэгжүүлэх гээд байгаа тэр бүтц маань тэр хүмүүсийн маань төлөвшлөл маань одоо гол цорхог бий болгож байгаа байхгүй дээ. Тэгэл янз бүрэ ямар нэг байдлаар ингээл хуулийн цорхог гарах гэдэг тийм үү. Хууль дээр ямар бичсэн мэдээ дагах орн тэр хуулийг яаж гоолж ашиглаж болох уу гэдэг нь их л тахинд нь орж ирчихэд шүү дээ. Тэгэхээр энийг л одоо бид нар засах асуудлыг ялангуяа төрийн албаны төлөвшлийн асуудлыг их бодох хэрэгтэй. Өнөөдөр шил ингээл улс төрийн орчин өөрчлөгдлөө сонгуулийн дараа нөгөө төрийн албан хаагч нар өөрчлөгдөд шүү дээ. Тэгээ эн чинь өөрөө нөгөө төрийн ажлын уламжил шин чанар, төлөвшил энэ бүгддээ сөргөө нөлөөлдөг байхгүй. Ерөөсөө ингээл айны шууч тийм төрийн албатал болчих гээд шүү дээ. Эн чинь өөрөө хуулийн одоо нөгөө орчин хууль хэрэгжих тэр төлөвшөлтөд сөрөг юм л авчирч чадаа юм л дээ. Аль тал нь илүү их давамгай хэрэгтэй оролцож байгаа? Төрийн албаны төлөвшөл талаас нь эсвэл монголчуудын сэтгэхүйн өөрчлөлт талаас нь? Ер нь тэр төрөний хэлээд байгаа сэтгэхүүн гэдэг юм уу одоо энэ боловсралын гэдэг юм уу ёс суртахууны төлөвшөл гэдэг юм дээр бид үнэхээр анхаарах болчих. Хитрхи ингээд навчрахсан улс төрчсөн ийм нийгэм байгаадах юм бол эн чинь өөрөө гоосо төрн сулгаад авах байхгүй. Нам гэдэг юм бол хамгийн чухал гэдэг юм бүгд яаж сонгуул болно. Арт өмнө намдаа хуваагдана. Бүгд намдаа хуваагдана. Тэгээд ахар чинь нөгөө төр гэдэг юм чинь өөрөө сулгаад байгаа байхгүй. Жишээлбэл одоо харъя л да.
сайдарт хариулах тооцож чадахгүй юм тийм үү? Тэр чинь гүйцэтгэх засгийн ажил муу хийгдэж байна гэсэн үг. Энд чинь юунес болоод байна вэ? Нөгөө л мууч хүн байсан нам хамгаалаад шүү дээ. Мууч бодлого байсан нам тэрийгэ зөв болгож харагдуулах гэдэг. Энэ юм чинь өөрөө төрийн албыг сулруулад байгаа байхгүй. Тийм учраас бид нар төсвийн сайн орчин бүрдүүлгийг сайн хөл гаргалаач. Өөрөө бид нар энэ төрийнхөө чадхыг сайжруулж чадахгүй юм бол төрийнхөө албаны соёлыг өөрчилж чадахгүй юм бол бас энэ нэлээд удаан цаг хугацаа аа. Ирээ албаны соёл гэж нэг том зүйл шүү дээ. Иргэдийн хувьд төсвийг хянах боломжтой болсон гэж яриад байгаа. Гэхдээ энэ ойлголтын хувьд бол орших нэг хэрэг а яг үнэхээр бодит байдлаар юм байна. Ярихд гоё ид тийм үү? Ард түмэн хүлээж авна. Өнөөдөр чинь бид манай улс төр бол тийм шүү дээ. Нэг ярихд гоё ингээд ард түмэнд нэг одоо ингээд хилчүүл миний иргэдийн гэсэн гэдэг чинь нэг ийм байдлаар хандаад байгаа байхгүй. А тэрнийг ам ажлын нэгдэл хангаж ийнэ гэдэг нь шал өөр. Яг тэрэн шиг бидний өөрсдийн яг энэ төрийн албан хаагч хүний байх төр төлөвшил байгуулгын соёл хоёр чинь өөрөө энэ гой гой одоо гаднаас уулгаж авсан хуулиудаа хуулиудыг амьдрал дээр болох хоёрын хооронд хол зөрөө гарч идэв. Тэгэхээр би бол энэ төрийн албаны хуулиа тогтвортой байх, төрийн албан хаагчаа тогтвортой байх, а ёс зүйн төлөвшлийн асуудлыг, байгуулгын соёлын асуудлыг зөв болох төрөө одоо үнэхээр чадхтай байх тэр асуудал дээр анхаараа нэгдүгээр анхаар. Тэр устрын намаас илүү гэж. Ялангуяа намын гишүүнчлийн асуудлын тэр боли гэдэг юм зөв шүү. Бид эцсийн дүндээ бид Монголын төрөл биднийг авч явах байхгүй да нам гэхээс ил. Тийм учраас төр нь өөрөө чадхтай хэвчээ. Зөв төр авч явах тэр намууд нь өрсөлдөл байх хэвчээ байхгүй да. Тэрнээс шиг ингээл ард түмний хуваачаал. А тэгэл дараа нь өөр төлж байгаа юм шиг чадалтай чадлаг уусуудаар төрийн албаа дүүргээл. Ингээд ах юм бол тэр нөгөө албан тушаал шагнал авсан дараа чинь тэр төсөө хөлийг хэрэгжүүлэхгүй шүү дээ. Тэр бүх шатнд тэр баг дээр нь суман дээр нь аймаг дээр нь хэрэгжүүлэхгүй хариуцлага тооцож чадахгүй. Манай намын хүн, манай тэр хүн гээд ийм байдал чи өөрийн төсвийн хуулийн орчноо яг амьдрал дээр яг бодиттой болгоод хэрэгжүүлэх хэрэгтэй бол сөрөг болгож чаддаг. Урд нь одоо шинэ хууль батлагдсанараа 1-р сарын 1-ээс эхэлж шинэ хууль батлагдаад хэрэгжиж эхэлснээр урд нь төрийн ордонд зүгээр хэд хол хөндий мэт санагдаад яригддаг гэсэн төсөв гэдэг зүйл маань одоо иргэдэд өөрөө хяналт тавих боломжтой болж байгаа гэж байгаа. Гэхдээ төсвийн байнгын хорооны даргын хувьд одоо яг төсвөө хяндаг иргэн дөх ямар зөвлөгөө байна? Яг зөвхөн энэ талаас бол бид нэрээс ахиц гарахыг оролж. Яг тэгвэл өнөөдөр жишээлбэл төсвийн байнгын хорог бие даагчдаар ахлуулж байгаа юм. Энэ маань өөрөстэй бас нөгөө бие даагч ард түмний төлөө ямар нэг намын дарамт шахалтгаар ажиллана гэдэг агуулгаараа бас бид нэрийн төсвийн шинэ хуулийн орчноо төсвийн иргэдэд нээлттэй иргэдийн оролцоог нэмэгдүүлэх талаас нь бас бодож ярилцж хийсэн асуудал. Тийм учраас бид нар ямар ч гэсэн эхэлж дээ, тийм үү? Одоо ингэ иргэдээсээ асуугаад за танаа баг дээр, танаа суман дээр яг юу хэрэгжүүлэх? Дарга биш шүү. Та өөрөө сонгох гээд. Тэгээ энэ бол бас яг хөө зүгээр одоо анхны явж байгаа орлого шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол учир дутагдлж байна. Гэхдээ ямар ч гэсэн иргэдийн оролцоо ямар ч гэсэн дарга дураараа шийдэхгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр чинь зүгээр 50 хяналтын хувьд бол ямар зүйл вэ гэвэл асуугаагүй байвал чамаг хичнээн энийг чи шийдсэн зүйлээ санхүүжүүлэхгүй шүү гэдэг тийм залт хуйланд нь байна. Тэрэ дараа иргэдээсээ асуугаагүй байх юм бол тэр арга хэмжээг төсөө санхүүжилтэж олохгүй гэх тийм хөл ирэхцүү орчин бол бүрдс. Энийг л аль аль шатндаа яг бариал за манай намын ч юм ба хэний ч намын хүн бай гэхгүйгээр ерөөсөө чи иргэдээс асуугаагүй нэгэд ингээд л яг ажил хэрэг болгоод хариуцлагатай хандаад явчих юм бол тэр иргэдийн оролцоо гэдэг юм бол бодиттой утгаар хэрэгжиж эхэлнэ. Гэхдээ одоо бол эхлэлийнхээ төвшөнд байна. Гэхдээ хилчүүлэг бол бас боломжийн төвшөнд хийгдсэн байх гэж бодож байна. Одоо бид нар яг ойрын хугацаанд бол иргэдүүлгээр хилцсэн иргэдийн оролцоотой төлөвлөгдсөн ирэх 3 жилийн хөрөнгө оруулалтын дунд хугацааны хөтөлбөр ярих гэж тэгэл харъя. Яг үнэхээр иргэд гаргаж ирж байгаа юу? Иргэдийн тэр тавьсан санал нь амьдрал үнэхээр ойрхон байна уу юу гэдэг ингээд энэ зүйлүүдийг аваад үзье. Гэхдээ яг 100% бас зөв байхгүй шүү дээ. Жишээлбэл нийслэлт нэг өөр, хөдөөнийг өөр. Жишээл нийслэлт гэдэг ихэр гудамжинда замтаа болыг гэдэгч гудамжтай гэрэлтэй болыг гэдгийг иргэд илүү тавьчин тийм үү. А гэтэл магадгүй том агуулгаараа өөр төсөл нь илүү байсан байж магадгүй шүү дээ. Тийм ээ. А иргэн болохоор амьдралдаа ойр манай гудамжинд юу хар зам тавьчих юм нэг иймэрхүү. Гэтэл өнөөдөр бид нар яг годамжууд хар зам тавих мөнгө байгаа билүү? Үгүй билүү. Эхлээд алинь хийх хэвстэй. Алисэл айл бүрдээ ус оруулдаг болох юм уу? Гэх мэтийн зүйлүүд бас гарч ирэл. Гэтэл юмш гэсэн эхлэл явагдлаа.
ард түмнээсээ асууж үзлээ. Одоо анхны хөрөнгө оруулалтын донд хүцааны үйлдвэрийг орон хугацаанд бол их хурлаар хилцэн. Тэгээд тэндээс бол харагдах байх л та. Үнэхээр амжилт очсон төсөв болж чадчих байгаа бол хөрөнгө оруулалт болж чадчих байгаа бол энэ иргэдийн оролцоотой төсөв бол эцсийн үр дүн нь нийгэм зөвл болсон байх шээ. Иргэдэд ойртсон хөрөнгө оруулалтын үр ашиг нь тийм л болсон байх шээ. Төсөв хөнгөднө гэдэг чи юу гэсэн үг вэ? Би жишээл цалингаар юу ах вэ? Ямар нэг параметр судалж байна. Тэр хин дээр очих вэ? Бизнес төр шүү дээ. Бизнесийн борлуулалт нь мэдэх ёстой шүү дээ. Тэгвэл төсөв хөнгөнө гэдэг чинь энийг хөмчиж байгаа байхгүй юу? Хойло ярилцлагын энэ хэсэгт бас бидний ойлголтыг ерөн зүгээр улс төрчдийн ч биш бас иргэдийн ойлголтыг өөрчилснэг сэдвийн талаар ярилцэлд одоо өнгөрсөн жил засгийн газраас бас 1.5 тэрбум байна. Урд нь олон улсын валютын санж байна уу эсвэл Ази хөгжлийн санж байна уу? Ер нь 20-30 сая долларын төлөө авах гэж маш их хэцүү олон шалгуурыг давдаг байсан. Зүгээр яг ойлголтынхоо талаас өөрсдийнхөө нэр хүндээр барьцаалаад 1.5 тэрбумын бондыг засгийн олон улсын зах зээлээр босгож чадсан байна гэдэг нь нэгдүгээр олон нийтэд бас их эерэг хүлээлтийг бас үүсгэсэн байна. А гэхдээ энийг та одоо нэг талаас заримдаа хэд улс төржүүлсэн хэсэг байхад нөгөө талаас нь үнэхээр бас бодиттой зүйлийг ярьж байгаа шиг байгаа л та. Таны хувьд бол өгсөн ярьслагч нар бас зүйлийг анзаарч байгаа тийм улс төржүүлсэн биш талаас харж байх шиг санагддаг. Ер нь бондын хувьд та яг ямар хөө хүлээлттэй байна? Би бол яг эдийн засгийн агуулгын талаас нь, ачлагын талаас нь л харъя. За сайн тал нь юу юм бэ? Сайн тал нь бол бид ямар ч ихсэн олон улсын санхүүгийн зах зээлийн оролцогч болж байгаа гэдгийг харагдчихэ. Өмнө нь бол бид нэр ямар ч одоо нэр хүндээ барьцаалаад 20 сая доллар олох гэж бол хамаг байдгийг гаргадаг байсан байхгүй. Гэтэл энэ удаа бол бид нар зүгээр 1.5 тэрбум бондын захиалал гаргахад 10 гаруй тэрбум бондын санал ирчихэж шүү дээ. Тэр чинь өөрөө Монголын эдийн засгийн ирээдүйн одоо дөрөв төрхийг бас харж байгаа гэсэн. Ялангуяа энэ олон улсын санхүүгийн байгууллагууд, энэ мөнгө оруулж байгаа энэ том группүүд эдгээр чинь болвол биднээс илүү төсөөлөл хийж байгаа, projection хийж байгаа. Манай эдийн засгийн байдлын талаар ямар чадхтай эдийн засгийн бай, төлж чадах юм уу, төлж чадахгүй юм уу гэж. А зарим нэг нь буруу сурталчлахаараа бидийг өрөнд оруулах гэж байгаа юм гэж. Үгүй ээ, тэр байгууллагууд чинь авч мөнгө шатаач гэж бодохгүй байгаа шүү дээ. Энэ талаар харах юм бол Монголын эдийн засгийн ирээдүйн чадхыг бол бас үнэлсэн ийм зүйл. А яралтай бид нар эдийн засгийн хөгжлийг дэмжсэн дэд бүтцүүдийг хийх ёстой юм бол хийх ёстой. Тэрэнд л энэ бондыг оруулж ирж байгаа. А нөгөө талаасаа энэ бонд бизнесийг идэвхжүүлэх ёстой. Жишээлбэл өнөөдөр эдийн засгийн нөхцөл байдал маань бол бас амаргүй байгаа. Гадаад эдийн засгийн орчин байна. Манай гол экспортын 90% одоо авч байгаа хятадын эдийн засгийн орчин ч өнөөдөр бас буралттай байна шүү дээ. Давсын улсдан дээр бол төлөвж исэн хэмжээнээсээ бууруулнаа гэд хятадын одоо хөрслийн асуудал эрхэлсэн хүмүүс нь мэддэг шүү дээ. Манай өсөлт төлөвснөөс тэтгэвэр буурлаа. Тэгэхээр энэ таг орчинд бид яах хэрэгтэй юм бэ гэдгийг бас бодох шүү дээ. Тэгэхээр бид нар бол өмнөх шиг ерөөсөө ингээл хумаал, төшөө хумаал. Төшөө хумагдна гэдэг чинь юу гэсэн үг вэ гэвэл би жишээл цалингаар юу ах вэ? Ямар нэг параметр судалж байна. Тэр хин дээр очих бизнес төр шүү дээ. Бизнесийн борлуулалт нь мэдэх ёстой шүү, тийм үү? Тэгвэл төсөв хөнгөнө гэдэг чинь энийг хөмчиж байгаа байхгүй юу? Төсөв хэрэглээ багасна гэдэг чинь нөгөө компаниудын борлуулалт буурна. Хуучин 2009 оны юун дээр хямралд бол бидний гаргасан алдаа тэр. Бид нар ингээд хямралыг бүсэж чангалж байгаа гэж аавчаад шинээр бий болж ирсэн, хөлдөөрөө зогсохч яжсэн бизнесүүдээ унгаа хийцэн байхгүй юу? Тэгэхээр одоо бол унахгүй бай гэж. Тийм учраас 1.54 бонд тэгээд төсвийн хөрөнгө оруулалтыг бууруулсангүй энэ бүгд чинь компаниудын борлуулалтыг нэмэгдүүлж шүү дээ. Бид тэр их болгоно. Компаниудын борлуулалт нэмэгдэхээр иргэд юу сайжруу? Төсвийн орлого чинь сайжирч шүү дээ. Төсөв чинь өөрөө иргэд бас орлоготой болно шүү дээ гэдэг агуулгаар харах хэрэгтэй гэж. Бизнес хүн ч гэсэн тэгж харах хэрэгтэй. Жишээл нэг бизнес хитрхий ганцаараа л өөрт гал тэр лицензийг авахгүй л ингээд их хооронд ер нь эдийн засгийн орчин сайжруул миний бизнес сайжирна гэж бид нар нэг ийм агуулгаар хандчих хэстэн болов гэж бодоод байгаа юм. Нэг энэ бизнесийнхаа соёлыг бас бид нар өөрчлөмөр нь шүү дээ. Энэ төсөв дээр харж байгаа энэ санхүүгийнхэл санхүүргөө харж байгаа энэ өөрсдийнхөө хандлагыг өөрчлөх болцсон байгаа. Тийм учраас энэ удаа шинжлэх ухааны газрын бодлого юу нэг үл бид нар шамарч яа гэдэг илгээр хэвтэхгүй бай. Аль болох дотоод нөөц болцоо ашиглаад бизнесийн салбар аваа. Бизнесийн салбар өнөөдөр үнэхээр энэ эдийн засгийн 3/2 хийж байгаа. Тийм учраас тэднийг хаалганд бариулахгүй бай. Ямар нэг байдлаар энэ хямралыг даваад гарах чинь 1.54 бонд оруулаад ирлээ. Энэ бизнес л очно. А 2 их найдын төсвийн хөрөнгө оруулалт энэ бизнес л очно. Энэ бүгд чинь
нөгөө бизнесийн борлуулалтын нэмэгдэлийн борлуулалт нэмэгдэнэ гэдэг чинь эдийн засгийн идэвхтэй нэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр эдийн засгийн идэвхтэй байл чиглэсэн ийм л арга хэмжээг бол бид нар энэ бондор дамжуулж амж яана гэж ойлгож байна. А бондын сөрөг хандлага байх үү гэж. Мэдээж эн чинь зээл шүү дээ. Өөр. Тийм учраас бид нар энэ үрийг төлөх чадвараа тооцчих шүү дээ. Өрийн удирдлагын менежмент гэж байна. Сангийн яам дээр байна. Энийг л чангаруулах шүү дээ. Харин зөвхөн энэ дээр алдаа гараад. Яг тэгвэл энийг хамтын ажиллагааны газар руу хойлоо сангийн яам дээр ийм зүйл хийгдэж шүү дээ. Тэр бол буруу. Энэ бол төрийн сандаа яваад яг өрийнхөө одоо тооцоо судалгаа хийгээд тэр төлбөртөө төсөвтэйгээ уялдуулаад цаг хугацаанд нь төлөөд явах гэсэн. Энэ бол хамтын ажиллагааны функц шүү дээ. Шууд асуухад иргэн төлөх чадвар Монгол улсад бий юу? Бий. Би. Гэхдээ чи одоо жишээ зөвхөн оюут толгой дээр харьяа хойлоо тийм үү? Сая 1.5 тэрбумын бонд аваад үз. Оюут толгой дээр байгаа зис чи юу зис нь зүгээр л одоо 30 сая тонн гэж үү. Алт нь 1800 тонн гэж үү. Гэтэл зөвхөн алт нь 1800 тонн алт гэдэг чинь 90 тэрбум доллар шүү дээ. 90 тэрбум доллар. Гэтэл 1.5 юнитэй харьцуулдаг чи. Зөвхөн ганц оюут толгой дээр л тийм биш. Гэтэл бидэнд хичнээн миллиард долларын нүүрс байна. Тийм байга шүү дээ бидний бай. Олон тэр чалькаш галдаатай гэрээгээ засаал ашигтай гэрээ болгоод л явах хэрэгтэй асуудал байхгүй юу? Тэр бол энэ бидний ирээдүйн баялагтай харьцуулахад уулуурхын салбартай харьцуулахад 1.5 тэрбум гэдэг аимшигтэй зүйл биш. А бид гол нь энийг тооцож явдаг байх хэрэгтэй. Өрийн удирдлага зөв хэрэгжүүлдэг. Тэр харьцаанууд энэ чинь GDP тэрц үрийн харьцаа, төсвийн орлого зардал харьцуулж байгаа харьцаа, зээлийн үрсгийг харьцуулж байгаа харьцаа энэ долоон шалгар үзүүлэлтэд байнга хямжих хэсэн. Бид нар уулуурхахаас ингээд өсөлт бий болоод идэг. Тэрнийхээ хойноос асуудлын унтраах маягаар хойноос нь хөөж ажиллаад байгаа нь бидний өрчлөлт гэдэг байна л гэж бодоод. Тийм учраас одоо л бид нар харин уулуурхахаас дагаад бий болж байгаа энэ боломжийнхаа өмнө нь гарч бодлогоор өдөртөж төлөвлөлтөөр зохицуулж явах. Тийм цаг үед л ирсэн юм. Тэрийгэл бид хурдан хийх хэрэгтэй. Тэр чинь чадвартай зүрх хөхгүй зөвхөн ярианы хэмжээээр яриад байгаа. Бидний ирээдүйн баялагтай харьцуулахад уулуурхын салбартай харьцуулахад 1.5 тэрбум гэж аимшигтэй зүйл биш. А бид гол нь энийг тооцож явдаг байх хэрэгтэй. Өрийн удирдлага зөв хэрэгжүүлдэг. Тэр харьцаанууд энэ чинь GDP тэрц үрийн харьцаа, төсвийн орлого зардал харьцуулж байгаа харьцаа, зээлийн үрсгийг харьцуулж байгаа харьцаа энэ долоон шалгар үзүүлэлтэд байнга хянаж гисэн. Тэгээ өрн дээр бол гол нь хяналт тооцоо судалгаа төлөх чадвартайгаар уялдуулсан тийм зээлэл байх хэрэгтэй. Би бол одоогийн түвшинд бол өөр хяналт байгаа гэж үзэж байгаа. Тийм учраас цаашдаа харин энийг тооцоод бодоод а энэ 1.5 тэрбумын бонд бол бизнесийг идэвхжүүлэх чиглэлтэй төслүүдэд зөв сонгох хэрэгтэй. А нөгөө одоо энэ уулуурхад дагаад бий болоод байгаа энэ хөгжлийн өсөлт биш. Энийг л дэмжсэн дид үтцгийг. Жишээ бүх аймгийн холбооч хилд төгөлтгөл бизнесийн эргэлтэл төрөгсөн шүү дээ. Тийм ээ. Төмөр замаа сайжруулж тэгвэл импортоор жиж байгаа барааны ч хурц сайжруулж шүү дээ. Өнөөдөр үнийг яагаад өсгөхөд байгаа? Ерөөсөө энэ замын үдэ бид нар эдийн засгийн чинь 18 дэх өссөн байх замын үдийн ачаа тээвэрлэлт өвчин шатл нэмэгдэх болчих шүү. Тэр эн чинь өөрөө нөгөө нэг тэнд одоо хугацаа шаардаал 2-3 сараар хүлээгдэлт үүсээд тэр нь өөрөө үнийн өсөлт болгочиход шүү. Барилгын салбар. Тэгээ иймгүй байх уулуурхаас дараад бий болж байгаа өсөлтөө дэмжсэн тэр бүтцүүдийг хийж өгөхөд энэ 1.5 тэрбум бонд сорж байгаа. Хоёр л агуулгатай биш. Нэгдүгээр бизнесээ сэргийх, дэмжих тийм үү? Хямралтай үед. Хоёрдох нь бол хөгжил дэмжсэн дэдвэрцээ санхүүжүүлэх. Зарцуулалтын хувьд та ямархуу чиглэлтэй байгаасаа гэж бодож байгаа. Яг одоогийн байдлаар дэдвэрцээ хөгжүүлэх цахилгаан станц, эрчим хүчний салбарыг дэмжих, ноолуурын технологиг сайжруулахэд энэ олон чиглэлүүд байгаа. Эндээс чиглэлүүдийн хувьд та ямар сонголт байдаг? Нэгдүгээр тул тэр эдийн засгийнхаа дэдвэрцээ дэмжих. Хөгжлийнхээ хөгжлөд дэмжих. Хоёрдугаар тул бол экспортын орлогыг цаашда нэмэгдүүлэх. Өөрөөр хэлэх юм бол юу уулуурхайн баялагч нь бол тодорхой хугацаанд ашиглагдал нөхөж сэргэдэхгүй шүү дээ. Тэгвэл ирээдүйд бид нэр дараа нь дуусах юугаар амжих хэвээр ингэж. Тэгвэл тэр чиглэлээр дэмжсэн зүйлүү бол одооноос эхлээд энэ мөнгөд ашиглаж явах хэрэгтэй л дээ. Жишээ нь сая давуу хий гэж чинь тийм үгүй шүү дээ. Давуу хий. Ноосон давуугаа бид нар өөрсдөө хийдэг болчихъя. Аар ширээ боловсруулдаг болчихъя. Ер нь энэ мөнгийг хамгийн ашигтай хийх юм бол нэгдүгээрт хүнийхээ боловсрал. Хоёрдугаарт бол бидний дэлхийн төрөлд ганц салбар агаан мал аж ахуй шүү дээ. За айлч жуулчл альч хорндол байна. Гэхдээ мал аж ахуй бол бидний хамгийн давуу тал. Ийм бэлчээр өөр хаач байхгүй шүү дээ. Энэ олон төрлийн үүсэтдэг мал хаач байхгүй шүү. Тэгэхээр бидний дэлхийд өрсөлдөлт тэр салбар руу бид энэ мөнгө буцааж хийгээд тэр мөнгөө дараа нь эргээд ирээдүйд 50 жилийн дараа 100 жилийн дараа бас бидний хоч вий амьдрын шүү. Тэдрэгтэй зориулахд чиглэлсэн л ийм зүйлүүд энэ мөнгө хийх юм.
Тийм ч учраас бас би 1.5 тэрбум бонд зарим төслүүд нь тийм байгаа гэж байна. Нэг хэсэг нь бол одоо ингээд зам тийм үү? Нөгөө хэсэг нь бол тэр бүтээмжүүдийг бий болгох чиглэж байгаа шүү дээ. Бас нэг сайн төсөл яригдээд ингээд явж байгаа нь бол хүнснийх дотоод хэрэгцээг хангадаг болох гэж. Одоо ялангуяа нөгөө нэг нарийн ногоонууд шүү дээ. Зөвхөн тариа биш. Бас одоо хүнсний ногоонууд фавдор өгөрчэй гэдэг ч юм уу. Бид нар ер нь яг хат тавдэрсэд аюулгүй хүнстэй л холбогдох шүү. Тийм учраас бид нэр 1-р хүн амынхаа эрүүл мэнд боловсруулах асуудал. Дараа нь тэр өөрсөлдөх чадвартаа дэлхий дээр гараад бүтээгдэхүүн борлуулах тэр зүйлэр бол энэ уулархаас орж байгаа мөнгө хийх ёстой болох гэж бодож байна. Тэрнээс биш бид нар өнөөдөр энэ гадаа годомж явж байгаа автобус машины хийж чадахгүй шүү дээ. Бид нар үзик хийгээч өөрсөлдөх чадахгүй шүү дээ. Тэгэхээр бидний өөрсөлдөх чадах юм бол ерөөсөө хөдөө аж ахуй л шүү дээ. Тэгэл аялал жуулчлалын дэдвчүүдийг хийх ёстой. Дэмжсэн тэр шийдэл казино бол аялал жуулчлалыг дэмжсэн л зөв шүү дээ. Төмөсөс казиногийн хувь яаж байж болох вэ гэдэг чинь ингээд бид нар аль болох энэ өөрсдийнхөө уулархаас бий болж байгаа энэ хөгжлөө дэмжсэн тэр зүйлийг хийх ёстой. А өнгөрсөн хугацаанд ямар алдаа байсан гэхээр бид нар уулархаас ингээд өсөлт бий болоод идэг тэрнийхээ хойноос асуудлын унтрах маягаар хойноос нь хөөж ажиллаад байгаа нь л бидний энэ үрчлээ дутагдал байна л гэж бодоод. Тийм учраас одоо бол харин урд нь гараад тийм учраас хөгжлийн юм байгуулна шүү дээ. Чи бодлогын гарал төлөвд зөвхөн гэт хөшлийн юм бий болгож өгдөө шүү дээ. Одоо л бид нар харин уул уурхахаас тагаад бий болж байгаа энэ боломжийнхаа өмнө нь гарч аа бодлогоор өдөрдөж төлөвлөлтөөр зохицуулж явах л тийм цаг үед л ирсэн байна. Тэрийг л бид хурдан их хэрэгтэй. Тэр чин чадвартай төр байхгүй. Тэр нь ярээний их нүтээр яриад байгаа. Ус төрчсөн маягаар хүний сонгодог биш. Үнэхээр чи тэр баруун том сургууль төгсөөд мэдлэгтэй болоод дутлагцсан байгаа бол тэр хүний ашиглалт. Тэххгүй өнөдр яаж ийнү гомдоод гадаадад ачлаад аль эсвэл гадны төсөл дээр ажиллаад мөнгө хөгөөд явж шээ. А гэтэл яг төрийн алам дээр сууж байгаа хүн нь бол юу гэдгийг миний хүн чиний хүн намын хүн. Энэ ч өөрө бидний эдийн засгийн бий болж байгаа боломжоо энэ төрчин ашиглаж чадахгүй ашиглалаа ч гэсэн муу сулхан ашиглалт юм байдал орулж байна. Тийм учраас бид нар бол цөөн хүн хамтаа оюуны нөөц бололцоо бас хязгаарлалт бол тийм учраас бүх болцоогоо хангаал яг энэ алтан боломжийг уул уурхаа бидний бий болголоо шүү дээ. Тэгвэл энийг л зөв л авч явах шээ. Таны хувьд боломжийн талаар ярьлаа. Мөн гадныхын Монголын талаар харж байгаа боломжийн талаар. Тэгвэл монголчууд бид нар өөрснийг өөрсдөө байгаа боломжийг харж чадж байгаа юу? Оюудлого, таван толгой, төмөр зам гэдэг бүх боломжийг бүрэн гүйцэд харж чадж байна. Монголчууд уу? Монголчууд. Харин тэрийг ч л хардаг болохын тулд бид нэг урдчилж харъя гэдэг шүү дээ. Урдчлаад бид нар бодлогоор өдрөдөө төлөвлөлтөөр зохицуулъя гэдэг ачаа хөвжлийн юм. Энэ толгойн байх шүү дээ. Ойлгүй юу? Манай төрийн. Тэгэхээр тэнд л бүх юм чинь боловсруулагдаа. За эхлээд альдийн сах юм. Таван толгойг дэмжсэн хар замаа тусах хэвчээ мөн аль эсвэл тэр баруун аймаг руу зам тавих хэвчээ том гэдгийг л шийдтгэл байгаль энгийн ойлголтоор л тийм байгуулга байх хэвчээ шүү дээ. Тэгээд дараа дараа нь альнаас нь эхэлж ямар үе шаттай явах юм бэ гэдгийг бид төлөвлөхгүй болвол гадны хөрөнгө оруулагч нар ч ойлгомжгүй орж ирж байгаа мөнгөний хаашаа ороод байгаа юм ороолыйдг ороолыйдг гэтэл эцсийн үр дүн харагдахгүй байвал гадны хөрөнгө оруулагч нар ч гэсэн бас нэг таатай хандахгүй шүү дээ. А бидний бодлого тодорхой хийх гэж байгаа ажлын төлөвлөлт нь ч тодорхой. А тийм байх юм бол хүн ашигтай тооцоол хөрөнгө оруулалтаа хийгээл яв. Тэгэхээр дотооддоо бол бид нар энэ зүйлийг хийх хэрэгтэй. Бодлого тодорхой бол төлөвлөлтөө хий. А гадныхны хөрөнгө оруулалтыг тат. Хууль эрх зүйн орчин тогтвортой бай. Тийм учраас хаврын чуулга нар бол нэг хилцэх асуудал бол ер нь энэ татварын орчныг тогтворж уулсан гадны хөрөнгө оруулалт ойлгомжтой удаан хугацаанд байх тийм эрх зүйн орчин бүрдүүлж хэвт бол бас энэ уулархад хахад бий болж байгаа энэ боломж ашиглах цайнаар нь өнгөрсөн жилээс хойш хөрөнгө оруулагчдын бас нэг талаар гомдлож байсан тодорхойгүй байна, тогтворгүй байна гэсэн гомдлыг одоо энэ хаврын чуулган тайлж чадах болов энэ нөхцөл хэрзээ үүрлсэн. Би бол энэ хаврын чуулган нь бол аюулгүй хачил болж байгаа. Ягаад гэвэл ерөөсөө энэ 12-аас 16 он гэдэг бол бидний ирээдүйг шийдэх дүрмжил байгаа хэрэг. Цаашдаа ер нь монголоор яаж явах юм бэ? Энэ уулархан баялагыг зөв ашиглаж чадах юм уугүй юу? Тэгэл ерөөсөө ингээ нэг учир нь алдахгүй байж байгаа л гадныхны ашиг болоод өнгөрчих юм уу гэдэг шийдэх гэж байгаа юм. А тэр дотроо энэ жил бол одоо энэ төсөв энэ хаврын чуулган бол ирэх 3 жилийн ер нь гол төр төрхийг шийдэж өгөх шүү. Гэхдээ бол энэ чинь намар ирэх жил хуулийг шийдэж байх юм ба одоо л бид нар тэр бүх зүйлийг шийдэж өгөх гэж байна. А тэгжээ дараа нь ажиллая шүү. Хууль гэдэг юм нь тэр ажлыг чи хийх орчныг бүрдүүлж өгөх гэж байгаа тийм биз? Тийм учраас тэр ажлын хийх орчны тэр нөхцөлийг бүрдүүлэх арга хэмжээг цаг алдалгүй энэ хаврын чуулганаар бид нар авах ёстой. Тэр шаардаад байгаа. Тэр стратегийн хөрөнгө оруулагчдын шүүмжлээд байгаа хуулиудын өөрчлөлтийг хий. А тэгээд энэ тогтвортой болгоё. Татврын орчин энэ.
хэмтэй асуудлуудаар бол энэ хаврын жолооноор шийдэх хэрэгтэй. Тэгэхээр ирэх 3 жилийн хөрөнгө оруулалтын хөтөлбөр батлах гэж байна шүү дээ. Энийг бүгдээ батлая. Тэгээд яг л ирэх 3 жилийн энэ одоо ирээдүйн 20 он хүртэл явах бидний төв төрхийг шийдэхэд бол энэ чулуун бол их үр бүсдэг байна. Хөрөнгө оруулагчдад хамгийн бас их санаа зовоож байсан асуулт нь стратегийн салбарт хөрөнгө оруулалтын тухай хууль байгаа. Энэ хууль дээр зүгээр нэг зүйлийг сонирхож асууж байгаа юм хэлээр энэ хууль анх батлагдахад таны парламентод байсан. Гэхдээ яг одоо хөрөнгө оруулагчдыг санаа зовоохоор хууль боллоо та гэсэн тийм мэдрэмжтэй төрж байна. Өнгөрсөн 3 жилд бол би оюу толгойч гэдэг юм уу 5 толгой дээр бол хатуу байр суурьтай байсан тийм үү. Гэхдээ би энэ хуулинд оролцоогүй. Яагаад оролцоогүй? Энэ хууль зүгээр л нэг тийм улс төрийн агуулгаар улс төрийн ашиг ботсон уусуу санаачилсан байхгүй. Тэгэд харалт горн юм байхгүй. Тэд нар оюу толгой дээр тэмцээгүй. 5 толгой дээр тэмцээгүй. А тэгсэн мөртлөө сонгуулийн өмнө чухал царилцсан байхгүй. Нэг мундаг эх орондоо хайртай болох гэж ингээл аваачаад бүр хөрөнгө оруулалтыг үргэлжлүүлэх хуулийг хийсэн байхгүй. Тийм учраас өнөөдөр балгын гарч ирээд өөрчлөлт хийх асуудал яригдчихэж шүү дээ. Би бол зүгээр л нэг сонгуул зориулсан л хандлагаар хийгдчихсэн хууль гэж бодож байна. Зарим нэг заалтууд нь. Тэгээ зарим дээр нь зөв зөв бийт. Яг тэр зөв зөв байсан юм хамаа. А гэхдээ нөгөө агуулгын гүнзгий бодохгүйгээр зүгээр л нөгөө сонгуул бодогдвол тэгээл яг сонгуулийн өмнө хийчихсэнд өөртөө мэдчихэж шүү дээ. Тийм байдал нь өнөөдөр хуулийн тус нэг алдаанууд бий болох шийдэл гэж бодож байна. Одоо стратегийн шин чанартай юм том том төслүүдийг бид нар яг улс төрчгүүгээр хэрэгжүүлэх цааш нь аваад явах тийм боломж нөхцөл хэр зэрэг бүрдэж байгаа бол одоо жишээлбэл оюу толгойн даваад үзвэл үгүй тийм боломжийг бүрдүүлэх тийм сонголтыг ард түмэн хийсэн биз дээ. Энэ их хөрөлд бол олон байхгүй. Олон судал авсан нам бий. Олон судал авсан нам дээр нь шударга ус юмшил бид даагч 3 иргэний зоргийн 2 гэдээ ингээд бид чинь бол олонхийг бүрдүүлж чинь тийм үү? Иргэний нийгмийн зөвшөөрөл энд ирж хийгдэх болцоо бүрдсэн мэт. Яг бол бид чинь өөрөө ард түмний төлөөлөл байхгүй. Тийм учраас энэ цаг үед энэ болцоог ард түмэн бий болгосон байхад бид нэр харин улс төрийн зөв шийдлүүдэ гаргаад явах ёстой шүү. Нэг нь хэтэрхий дамгуулаад юу нийгмээ сонсохгүй яваад байх ш. Бүгд оролцоотойгоор энэ үндэсний эрх хэсгийн асуудлаа шийдэх явах. Энэ улс төрийн нөхцөл бол би бүрдсэн мэн гэж ингэж харж байгаа. Тэгэхээр оюу толгой дээр бол бид нэр зайлшгүй хэд хэдэн зүйлийг сайжруулах ёстой. Оюу толгой бол манай хэрэгтэй төсөл. Гэхдээ энэ оюу толгойг энэ алдаатай гэрээ хийчихэд өнөөдөр биднийг ийм байдал оруулчихад байгаа усудтай харьцуулах ёстой шүү дээ. Тийм ээ. Тэхэл ёстой шүү. Яагаад ийм алдаатай гэрээ хийчихэд өнөөдөр бид нар сайжруулах гэж яваад байгаа. А тэр усуд та алдаанд нь хариуцах тооцоо чадахгүй бол бас тэрий чинь гадныхтай ярихад ойлгомжгүй шүү дээ. Тэр бол би ялангуяа энэ оюу толгойн гэрээн дээр алдаа гаргасан нөхдүүд өнөөдөр энэ бидний хүнд байдалд оруулж байгаа энэ усуд бас хариуцлах хүлээх шүү дээ. Ухамсараараа өөртөөс суртахунаар хариуцлах үү гэсэн чинь алдаа гарчээ би буруу болжээ гэдгийг юм бол чимээс гатцаг ярихд амар шин тийм ээ манай усуд алдаа байсан биз тэг зөвшөөрж одоо харин энэ залтуудаа сайжруулж тэгэд би оюу толгойн удирдлагуудаа уулзах хийсэн эрдэнчиг ямар ч одоо улс төрийн сонгуул явагдсан дараа ямар ч улс төрийн нэм гарч улс төрчин гарч ирсэн өөрчлөгдөхгүй юм л хуулийн орчин танарт ийм л төсөл болгоо тэгэхгүй бол ганц хоёр улс төрчтэй яриад болчихно гэж бодож ивэл монголчин арчилсан уран байхгүй. 4 жил тутам энэ улс төрч өөрчлөгдөж шít. А тэгэл өнөөдөр жишээл бид нар өнгөрсөн түүхээ харъя. Энэ төрч нь өөрөө бас алдаа дутагдлыг шүүж гаргаж ирээд яваад байна шít. Тийм биз? Бас юм байна шít. Харагдаж байна шít. Жишээл янз бүрийн нүхтүүдийн алдаа гараад ирж байна. Тэгэхээр ер нь хингуач бай төрд ажилласан хүн бай ер нь ирээдүгөө ботдог. Ирээдүгөө ботсон тийм бодлогоор амьдарчих хэвэл тэрнээс биш нэг бас нэг хитрхи юм бол боломж төрийг боломж гэж хараад байгаа байхгүй тийж болох. Ерөнхийдөө эдийн засгийн орчныг сайжруулах угаасаа тэр чинь чамд боломж үүрдүүлнэ гэж би дарах шв. Глобал эдийн засгийн агуулгаар харахгүй зөвхөн миний артал миний бүлэглэл гэдэг юм миний гэдэг байдлаар ингээд хандаад ах юм бол хэцүү. Тэгэл одоо гадныханд очивол нөгөө асар том төслөө өчүүхэн их ашигла солиод ах юм бол нийт иргэдэд өгөх нийгэмд өгөх өгөөч ч өөрөө сайжрах байх л та. Тэгэхээр цаашдаа бол бид нэр энэ оюу толгой шиг юм төслийнхээ алдааг засаж шатах юм бол монголчууд чинь арчилсан төртэй юм байна. Хуультай юм байна. Тийм учраас монголчуудаа бол хуулийн дагуу л яри. Тэр эрдэнцгийн төсөл байлгын гэж ингэж л хандаж шít. Дараагийн стратеги ордууд дээр зөв үлгэршээ тогтох хэрэгтэй байна. Мордхын хандлага бол хичүү засгад хичүү гэж чинь ард түмэн үеийн үед ярьж ирсэн шүү дээ. Тийм учраас бол бид нар
Уртхын хазгаа болохын тулд оюутгын төслийг зүг болгоё л гэдэг. Таны хувьд одоо бигдагч гишүүн болсноороо өмнө нь намын гишүүнчилд хамрагдж явах үеэс илүү их тод хардаг болсон тийм зүйл байгаа юу? Би нэг өөрчлөлт орсон юм бол хувь хүний хувьд бол байхгүй. А зүгээр өөрийнхөө одоо үзэл бодлыг илэрхийлэхэд бол гарсан. Яг л надад одоо ямар ч намын дарамжлал байхгүй шүү дээ. Чи илүү чөлөөтэй бол. Тий, одоо бүлгийн шийдвэр дагсангүй, намын шийдвэр дагсангүй гэдэг ийм зүйл байхгүй болсон учраас нөгөө иргэдийн эрх ашиг илэрхийг илүү болцоо бүрдсэн. Хамгийн сүүлд би бас танаас асууя гэж бодлоо. Одоо таны хувьд одоо улс төрийн хувьд цаашид юу хүлээж байгаа вэ? Яг тэгэхээр Монголын улс төр ингээд түүхийг авууд өчгөн бийдагч гүшүүд маань тэмчих одоо орон зай тэр үл тэлээд байх боломж тэр бол алга байна. А энэ үднээсээ танд одоо аль нэг улс төрийн намыг сонгох тийм төлөвлөгөө бий. Одоогор бол яг тийм зүйл бидэнд алга. Бид гурвын одоо бийдагчийн зөвлөл. Гэхдээ энэ гурван хүний оролцоогоор бас юм шийдэхэд одоо хэцүү шүү дээ. 39 бүрдэхэд бас хэцүү шүү дээ. Тийм учраас бийдагч гуравч вэ? Төрд оролцоогоо хэрэгжүүлж болж шүү дээ. Тэгэхээр бийдагч 8 байсан бол илүү л ямар нэг намын дарамтгүйгээр энэ ардчилсан төрчин бэхжих байсан байхгүй юу? Иргэдийн оролцоотойгоор бэхжих байсан. Гэтэл энэ хитрхи улс төрчин бүх юмыг намын нүдээр харсан юм чи өөрөө хөгжилч хөдөл тусаа болчиход шүү дээ. Би түрүүн нэг шилжэж шүү дээ. Энэ төрийг л бүр чадахгүй болгочиход шүү дээ. Энгийн жишээ бол энэ улс төрчин байдал ч өөр өрөнд ороод сонгуул дагуулж яваал тэгэл одоо намын ингэж хэлээл намын хүний ажилтаа байлгах гэдэг нь өрөндөө баригдаад тэгэл энэ нь өөрөө Улс төр нь өөрөө төрийг сулруулад байгаа энэ бүхэл бий зас ус төр намын гишүүнчдийн асуудлыг зөвчлөх ёстой. А ер нь миний хувьд бол өнөөдөр тэр ард түмэнд амлсан би чөлөөтэй ямар нэг намын дарамт шахалтгүйгээр та нарын одоо эрх ашиг илэрхийлнэ гэсэн учраас бол энэ үргэл билэглэе гэдэг л ийм л зорилт бий дагчдын зөвлөлийн хувьд бол байна. Манай хувьчтийн байна. А энэ зарчим дээр бол бид нар байр суурь бол хадгалаад Заг байлаад нүдэн дээрээс л ухраад.